дүүргийн засаг дарга 2020-аас 2024 оны үйл ажиллагааны хөтөлбөрт ногоон орчныг дэмжих аяны хүрээнд мөн худалдааны салбар үүсгэн байгуулагчны 100 жилийн айг огтон өнөөдөр бид дүүргийн аж ахуй нэгж байгууллагуудын төлөөлөлтөд хамтран 300 ширхэг суулгацыг суулгаж байна. Байгууллагууд маань бас энэ модыг зүгээр тариад орхих биш, таашдаа өөрсдөө суулгасан модоо арчлан ургуулах үүргийг хүлээж байгаа. Та бүхэндээ ногоон орчныг дэмжих аяны хүрээнд мод тарихыг уриалж байна. Энэхүү үйл ажиллагаанд бол үндэсний цэцэрлэг төрөлхтөнд төлөөж бидний зүгээс мэргэжлийн арга зүгээр хангаж оролцож байгаа. Мод тарина гэдэг маань өөрөө маш чухал технологийн тэнцвэрт байдалд алдагдж байгаа. Энэ цаг үед бол бидний хамгийн том хувийн нэмэр байгаа. Мод тарих гэдэг маань өөрөө 10%-ийг л эзэлж яадаг. Тэгээд хамгийн гол нь бол бид бүхэн маань модыг арчлан хамгаалах, ургуулах гэдэг зүйл маань маш чухал шүү гэдгийг бол алхам тутамдаа уриалж ингэж ажиллаж байна. Энэ сайхан өдөр ингээд Баянзүрх хайрхан дээр хамт олноороо ингээд ирсэн. Мод тарьж байна. Тэгээд хүн болоод төрснийг 3 буян үлдэх ёстой гэдгийг хамгийн дээд буян мод тарих, ном бичих, барилгын шав тавих хэрэгтэй байдаг гэж сонсчихсан. Үүнээс өмнө бол ер нь бол мод зор тарьж байгааг л дээ. Тэгээд энэ 3 зүйлийг ер нь олон жил бас бодож явсан. Тэгээд өнөөдөр нэг зүйлийг бас биелүүлж байна. Маш сайхан байна. Энэ сайхан өдрийг бас үнэхээр гайхалтай өнгөрүүлж байна. Тэгээд бас энийг зохион байгуулж байгаа Баянзүрх дүүрэг хамт олондоо бас маш их баярлалаа. Бас Баянзүрх дүүргийнхаа нийт аж ахуй нэгж хамт олоннуудыг бүгднийг бас мод тариасаа хүн болж төрсний 3 буянгийн нэгийг бас хийгээсэ гэж хүсэж байна. Тэгээд бүгдийг уриалж байна.